Аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын одоо тэргүүлэгчдийн шийдвэрээр Ховд аймгийн одоо 2020 оны сонгуулийг зохион байгуулах аймгийн сонгуулийн хор одоо байгуулагдаад үйл ажиллагаагаа одоо эхлээд явж байгаа. За үүний дагуу одоо аймгийн сонгуулийн хороо маань бас сумынхаа одоо бүх сумынхаа сонгуулийн хорог байгуулаад одоо бас үйл ажиллагаа зэгдрээд явж байна. За энэ удаагийн одоо 2020 оны аймаг сумын одоо иргэдийн төлөөлөлтийн хурлын одоо сонгуул маань нэлээд одоо цаг хугацааны хувьд нэлээд одоо давчуу явах учраас аймгийн одоо болон сумын сонгуулийн хороо бас одоо үйл ажиллагаагаа цаг хугацааны хуваарьт ойлтуулад нэлээд одоо давчуухан одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За өнөөдөр одоо хууль заасны дагуу Ховд аймгийн иргэдийн төлөөлөлтийн хуралд одоо нэр дэвшүүлэх хуралд одоо сонгуульд одоо өрсөлдөх дөрو нам маань одоо аймгийн сонгуулийн хороонд материалаа ирүүлж бид одоо өчтөрийнхөө хурлаар одоо дөрو намыг одоо сонгуульд өрсөлдөх одоо бүртгэх юм шийдвэр гаргалаа. Монгол Ардын нам, Арчилсан нам, за Монгол Ардын хувьсгалт нам, Шудраг иргэдийн нэгдсэн эвсэл гэдэг энэ дөрو нам бол за Ховд аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын сонгуульд одоо өрсөлдөх боломжтой боллоо гэсэн. За өнөөдөр бид бас аймгийн сонгуулийн хорооны бүрэн бүрэлдэхүүнээр за тухайн одоо дөрو намын удирдлагууд за одоо албан тушаалтнуудад бас энэ сонгуульд өрсөлдөх одоо юм шийдвэрийг нь бас гардуулж өглөө. За үүнээс одоо цааш намууд маань нэр дэвшүүлэх үйл ажиллагаа явуутгаар байгаа. За нэр дэвшүүлэх үйл ажиллагаа бол одоо 8 сарын 31-ээс одоо 9 сарын 6-ны хооронд явагдана. За мөн үүнээс гадна одоо бидаа нэр дэвшүүлэх хүмүүс маань одоо 7 сарын 25-наас өмнө аймгийн одоо аудитын байгууллагад материалаа өгч хянуулсан байх ёстой. За энэ хүмүүс маань мөн одоо 8 сарын 30-ээс 31-ээс 9 сарын одоо 6-ны хооронд за бидаа нэр дэвшүүлэх одоо сонгогчдынхаа одоо нэрс одоо цуглуулах дэмжигчдийн гарын үсэг цуглуулах одоо бас ийм үйл ажиллагаа явагдана. Мөн нэр дэвшүүлэх үйл ажиллагаа явуулахдаа намууд маань анхаарах одоо хэд хэдэн зүйл байгаа. Тухайн одоо нэр дэвшигчийн хууль тавьсан одоо шаардлагууд байх ёстой. За тухайлбал одоо өргүү байх, ямарваа нэгэн одоо ял шийтгэл авч байгаагүй байх, за татварын өргүү байх, за мөн одоо төрийн жинхэнэ албан хаагч мөн төрийн одоо албаны удирдах албан тушаалтан бол за мөн төрийн болон орон нутгийн өмчлөлт компани одоо дарга захирал одоо туузын гишүүд бол мөн одоо 8 сарын 1-ээс өмнө одоо тухайн одоо ажил албан тушаалаасаа зөвлөөлөгдсөн одоо бас шийдвэрийг тухайн нэр дэвшигч маань авчрах ёстой. Мөн бас одоо анхаарах нэг зүйл маань ямарваа нэгэн авилга албан тушаалтай холбогдож байгаа үсэн одоо тийм шүүхийн шийдвэр одоо тогтоолыг бас авчирж одоо ингэж бүртгүүлэх ёстой. Ийм зүйлдер одоо манай намууд маань мөн одоо бидаа нэр дэвшүүлэх анхаарах ёстой гэдгийг бас хэлье.